Яг өнөөдрийнх шиг 7 өдрийн өмнө шиг энэ бензиний үн нэмэгдсэн тохиолдолд та нарыг хэрэглэх гэж тийжэж байгаа шүү дээ. Тэгээ яг тэр үүргээ халах тухай мэдэгдэл авсны дараа хийдэг нь ямар учиртай. Нэгд хөдөр арчсан бүлгийн урал дээр амар сайхан хэн чүлээд та нар энэ үн нэмэлтийг зохицуул чадаагүй байна. Ажлаас нь хална гэсний дараа та нар ажиллаж эхэлж байгаа шүү дээ. Уг нь бол та нар өглөө олон колонкийн үн харж явах хэрэгтэй үүрэгтэй болсон шүү дээ. Тэгээ асуулт болохоор 10 тэрэм төгрөг гэж нэг юм тоо гарлаа. Тэр юу юу? Хууль усаар олсон орлого нь. Энэ хуулийн чинь хамгийн гол онцлог нь хуучин хуулинд нэг 700 мянгаар торгодог байсан бол хууль усаар олсон орлогыг хураагаад дээр нь торгодог ийм хууль байгаа гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ сая хэлсэн тоо чинь энэ үн нэмсэн хэдэн өдрийн орлогын нийлбэр мөн үү гэдэг нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар та нар өгсөн хувилдаж үн нэмсдэг оллоо гэдэг чинь тэр ариунсан гэдэг хүн дураараа нэмчихээгүй юм байна гэдгийг баталж байна гэсэн үг үү? Одоо энэ хэвлэл мэдээлэлэр бол арчсан нам засгаас гарахыг анжаагаад ариунсан үн нэмсэн юм шиг юм сурчлага яваад байна шүү дээ. Гам бэм гүшүү өчигдөр 25 дугаар телевизээр тэгж хэлээ нэг протокол шиг юм гаргацсан. Тэнд нь ариунсангийн гарын үсэг байхгүй л байлээ. Тэгээ нэг нам үн нэмээд байдаг ийм одоо сони юм бол байхгүй байгаа үст. Та нар ч одоо төрийн байгууллага юм байгаа үст. Тэгээ яг энэ бензинтэй холбогдсон ямиг он сар өдөртөөгөр нь юу болсын? Одоо энэ хуулийнхаа дагуу та нар ямар арга хэмжээ авч байгаа? Одоо 10 тэрбумаар бензиний компаниудыг торгож чадах бол дахиж эдгээр ийм үйлс хийхээс айл шүү дээ. Ийм л ач холбогдолтой арга хэмжээ олчихгүй байх шиг байна л да. Тэгэд нэг энэ үн нэмсэнтэй холбогдуулан танай байгууллага хэрхэн ажилласан талаараа нэг тайлбар хийгээч. За арамлд. За. За үн нэмэгдсэн асуудал бол үндсэндээ амралтын өдрүүдээр болж өнгөрсөн байгаа. За ингээд нэгд хөдөр өнгөрсөн 7 өдрийн 9-ний амралтын өдрөөр ажил цуглаад үүссэн нөхцөл байдлыг холбогдуулан манайхаас шалгалтын ажлын хэсэг гарсан. А энэ шалгалтын ажлын хэсэг бол ямар нэгэн байдлаар тухайн албан тушаалтны тэр хариуцлагын мэдрэгдэлтэй бол ямар ч холбоогүй. Хуулиар хүлээсэн чиг үүргийнхаа дагуу энэ асуудал нь өөрөө үн өссөн асуудал ер нь бол харьцангуй маш өндөр өссөн шүү дээ. Энэ асуудал нь ер нь өөрөө хууль ёсны байв гэдэг дээр бол ажлын хэсгээ байгуулж ажилласан байгаа. За засгийн газраас бол 3 дахь орой бол манай байгууллагад мөн чиглэл өгсөн. За ингээд өнөөдөр бол албан ёсны шалгалтын эцсийн дүн гараад хэвлэл мэдээллийн байгууллага болон засгийн газарт шалгалтын дүнгүүр танилцуулсан. 10 тэрбум төгрөгийн хувьд бол энэ ерөөсө хууль заасан өгсөн хувилдах замаар үн нэмэгдүүлсэн аж ахуйн нэг жиг 6 хүртэл хуваар торгоно. Борлуулалт өмнөх жилийн борлуулалт орлого. Энэ заалтын дагуу хийгдсэн торгул байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2%-аар торгоход энэ хэмжээний одоо мөнгөнд торгул ногдох юм байна гэсэн ийм тооцоо судалгаа гарсан байгаа. За хууль бусаар орлого хураах тухай шийдвэрийг бол улсын байцаагч гаргаагүй байгаа. За нэгдүгээрт энэ шалгалт бол маш богино хугацаанд явагдсан. Дээрх аж ахуйн нэгжүүдийн өнгөрсөн хугацаанд улсын хэмжээнд бүх шатгуунд төвөөх станцаар борлуулсан тэр хэмжээг гаргахад бол хугацааг хугацаа нь боломжгүй байсан. За хоёрдугаар хууль бусаар орлого хураавал үндэсний энэ аж ахуйн нэгжүүдээр бас хэтэрхий торгуулийн дарамт ирэх бас магадлалтай байгаа. Өмнө нь 250 сая төгрөгөөр торгуулдаг байсан асуудал 10 тэрбумын хүрээндээд бол үнэхээр юм бас хүнд шийтгэл болсон нь ойлгомжтой гэж бодож байна. За тэр картелийг тогтоосон ариунсан сайттай холбоотой асуудал бол энэ бол ерөөсөө аж ахуйн нэгжүүдийн өгсөн хувилдсан асуудал байгаа. Энэ дээр бол одоо ариунсан сайт болон ерөн зүгээр аливаа төрийн болон улс төрийн албан тушаалтны асуудлуудын зэрэгдэг w гэдэг хэлээ.